1 Коринт 13. Хэрэв би хүмүүсийн болон тэнгэрлэгч нарын хэлээр ярьсан ч надад хайр байхгүй бол би нүргэлэг харан хангинах цам болох байсан. Хэрэв би шүдүүлэх чадвартай мөн бүх нууцуд болон бүх мэдлэгийг мэддэг байгаад уулын нүлэх бүрэн итгэлтэй байлаач надад хайр байхгүй бол би юу ч биш. Хэрэв би өөрийн бүхэл өмч хөрөнгөө таран өгч өөрийн биеийг шатаахаар тушаасан ч надад хайр байхгүй бол энэ нь надад ямар ч ашиггүй юм. Хайр бол төвчээртэй энэрэнгүй юм. Хайр атаархдаггүй, бардамзан гаргадаггүй, ихрэхдэггүй, зохисгүй, авиралдаггүй, өөрийнхийг эрдэггүй, ууралдаггүй, муута тооцоо хийдэггүй, зөвхөн бус байдал баярладаггүй, харин үнэнд баярладаг. Хайр хизээж дуустаггүй, харин шүдүүлж байгаа бол тэдгээр нь үгүй болно. Хэрэв олон янзын хилүүд байгаа бол тэд болох болно. Хэрэв мэдлэг байгаа бол энэ нь ч үгүй болно. Учир нь бид хэсэгнийг мэддэг, хэсэгнийг шүдүүлдэг. Харин төгс юм нь ирэх үед хэсэгхэн гэдэг нь үгүй болно. Би хүүхэд байхдаа хүүхэд шиг ярьж, хүүхэд шиг боддог, сэтгэдэг байлаа. Би 90 цент хүрээд хүүхэд насныхаа занг орхисон юм. Учир нь бид одоо талинд бүдэг бадаг хардагч, харин дараа нь нүүр нүрээрээ харна. Би одоо хэсэгнийг мэддэгч, би өөрөө бүрэн мэдгдсэн шигэ, харин дараа нь би бүрэн мэдэх болно. Идүүгээ итгэл, найдвар, хайр гурван үлддэг боловч хамгийн агуу хайр мөн.